Hello. Одоо үсэн сөүлөгчдийн одоо баярын мэндийг хүргэе. Та бүхэн бас хичээнгүй зүтгэл нөр хөдөлмөр манай ард иргэдийн одоо эрүүл мэндтэй шууд холбоотой учраас танд би бас албан ёсоор бас баяр хүргэх гэж хоёрдугаар төрсөн өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Бас давхар баяр одоо. Ийм мэндийг хүргэе. За. Гэр бүл нас чинь цаа цаа бүхний хүсэл. Маш их баярлалаа. Сайн хамт олон тоглолт. Баярлалаа. Баярлалаа. Маш их баярлалаа. Тийм баярлалаа. Хаан дүргийн одоо тэгээ одоо тийм хүн амьд төрөлсөн энэ эрүүл мэндийн одоо нэгдсэн төвдөр ажиллаж байгаа манай юм байгаа гэхээр би бүр онцлоод өдөрч бас орж ирсэн. Өөрөд чи ажил хөдөлмөр өндөр амжилтыг хүсье. Тэгээ бие болдороо эрүүл байгаарай. Тэгээ засаг даргын зүгээс манай нийгмар одоо засаг даргын нийгмийн засгийн одоо юу харагдсан зөвлөхөр ажиллаж байгаа. Тэгээ манай нэг хаан дүргийн сонгогдсон төлөөлөгч. Тэгээ таа бүхэнтэй бол байнгын үйлдэл холбоотой, эрх холбоотой одоо бас ажиллах ийм үүрэгтэй хөрөнгө ажиллаж зохион байгуулж ажиллаж байгаа. Тэгээ манай би нийгмарт бас нэрүүлэндээ салбарын хамт олонны зүгээс хэлж ярих зүйлүүд, тулгумж байгаа асуудлууд, шаардлагатай зүйлүүд байвал хэлээд яриад яваарай гэж байна. Нийт соёлогчтой хандаад олон улсын соёлогчны баярын мэндийг хүргэе. Маш их баярлаа гэж хэлье. Өнөөдөр олон улсын соёлогчны одоо эрхийг хамгаалах юм одоо баярын өдөр. Тэгээ энэ баярын өдөр бас хаан дүргийнхаа бас хуамын төвлөрсөн одоо ачаалтанд одоо бас ажилладаг ийм чухал одоо үүрэгтэй байгууллага. Тэгээ нийслэл Улаанбаатар хот тэр дундаа нийслэлийн эрүүл мэндийн газрын хамт олон та бүхэндээ бас бид бүхэн өндөр амжилтыг бас хүснэ. Ягаад гэвэл энэ COVID-19-тэй холбоотой бүтэн жил гарангийн одоо явж ирсэн хүндрэлтэй цаг үед хүнд цаг үед одоо ард иргэдийн эрүүл мэндийн амнасыг одоо аврахын төлөө Монголын ард иргэд Улаанбаатар хотынхоо нийт иргэдийн эрүүл мэндээр онцгой анхаарч халдвар хамгааллын дэгдлийг сахиулах өөрсдийн одоо энэ өргөсөн хангарахтай үнэнч байж үүргээ одоо ариун шударга авсаар одоо бас биелүүлж байгаа. Имлэгийн одоо ажилчин халбан хаагчид нийт салбарын одоо ажилчин халбан хаагч та бүхэнд байна. Засаг даргын зүгээсээ болон одоо хувьсаа чин сэтгэлийн одоо гүн талархал илэрхийлж байна. Маш их баярлж байна. За тэгээд өнөөдөр чинь зуны ихэнх сарын шинийн нэгний өдөр. За баярлалаа. Өдөр үлдсэн нэг байт нийт ажилчдад бас нэг тархлаач жуултын дэмжлэг үзүүлж байгаа. Тэрийг одоо оруулж ирчихэ. Дөрвөн хүн ковидоор өвчлсөн байгаа. Яг хоёр нь нэг нь гэртээ тусгаарлагдж байгаа, нэг нь эмнэлэгээр байгаа. Манай салбар нь бол яг нийт таа ол 80,000 орчим хүн амд үлчилдэг. 10 хоронд үлчилдэг. Энэ ялангуяа эмнэлгийн гэр хорооллого болдог үлчилдэг. Ерөнхийдөө одоо хатсангуу бас нэг ковидын үедгээд бүх одоо энд цогцолгчгүй бүгд төвлөрч ажиллаж байсан мигмар дарга мэдж байгаа. Ер нь бол баг бүгд мэрэглээ солиал нөгөө PCR шинжилгээ вакцин гэж явсан. Одооноос бол хатсангуу бас нөгөө вакцин жуулт энэ төр бас айгу болсон учраас одоо бид нар бол яг үнцэн ажилдаа бас орсон байгаа. Ер нь бол дандаа цаг айгу баримталж үтж байгаа. Нин ялангуяа жирэмсэгчүүдийн энэ төр бол дандаа цагаар нь дуулаж үзэхгүй бол бөөг нэрчих гээд байгаа байхгүй. Нийслэлийн засаг даргын зүгээс одоо бас эмдэг ажиллаж байгаа хаагчтай бас нөгөө дархлаажуулалтын аян гэдэг нэг бас аян зохион байгуулсан. 700 гаруй хүн одоо нөгөө ковидээр өвдсөн эмдгийн одоо ажиллаж байгаа хаагчтай бид нар бас энэ аянд оролцуулаад дархлаагаа дэмжээрээ. Баярлалаа. Дахиж өвдөж болохгүй шүү. Өөрийгөө хамгаалаарай. Эрүүл байж одоо бид бүхнийг хамгаална шүү дээ. Энэ олон одоо бас өвгчүүд, настайчүүд, эмэгтэйчүүд, жирэмсэн эхчүүдээ бид нар эрүүл байж эрүүл мэндийн одоо авч гарна. Тэгээ та бүхэндээ итгэж байгаа. Энэ ковидын хүнд үед бол үнэхээр одоо манай эрүүл мэндийн салбарын хамт олон бол ачааны хүндийг бол нуруундаа өөрчлөж одоо гарч байгаа. Энийг бол бид бүхэн бол одоо бас хараал одоо чадах шинээрэл та бүхэнд одоо юм тус болж зохион байгуулалтын ажилтан за удирдлаг арга зүгээр хангах талтан та бүхэнд бол ардалчин болж одоо явж байгаа. Галын шугам төр бол танаа одоо салбарын энэ эрүүл мэндийн салбарын хамт олон л одоо үнэхээр хоёр гүйцэтгэлээр зориг зүрхтэй орж байгаа. Сая 500,000 иргэдийнхээ өмнөөс салбарын нийт хамт олонтой бүр чин сэтгэлийн одоо талархлыг та бүхэндээ бас илэрхийлж хэлж байна гэж бодож байна. Баярлалаа. Бас та бүхнийхээ энэ бас сэтгэлийг бас айгүй баярлж байна тий. Тэгээс байгууллагаас бас ингээ өвдцөө. За тэр үедээ бас жоохон хэцүү л байсан тэгээ. Тэгэл хурдан итгсэн. Тэгээ ямар ч за өөр шинжилгээ багтаа бас хүндрээгүй
тэгсэндээ бас тэгт баярлж байгаа. Тэгт бас ажлын хэцүү хүнд янз бүрийн одоо халдвар хамгааллын дөглөө дэрмний барьсан мөртөө л бид өвдчихдг юм байлээ. Тэгээд тийм ялцчихгүй тийм халдвар гэдэг бол тэгэл өстой хүнд эртгэл юм билээ. Өстой хэлж ирдэггүй хийсч ирдэг гэдэг чинь бэр сая би ур баталгаатай өөрөө бэр мэдрэлээ. Тэгээд хүнд гэдэг энэ бол организм бодгол бол өөрөө сэтгэлийн амтан. Тийм учраас одоо энэ салбарт ажиллаж байгаа ер нь энэ эргэн тойрон байгаа бүх хүмүүс бол бие биендээ бол одоо бие бинийг хайрлах, хүндэтгэх, бие биендээ одоо тийм мурмын сайхан үг хэлж, бие бинээсээ тийм сайн сайхан үгийг бол одоо бас харамлж одоо бас яаж их ерөөсөө хэрэггүй байна л гэж би дотор бодож авдаг. Танд бол одоо бас тийм л сэтгэл хэрэгтэй, урам хэрэгтэй. Бид та бүхнийг бол одоо урмаар нь, бодлогоор нь одоо бүх талаас нь дэмжиж Өнөөдөр олон улсын сэвлэгчдийн баярын өдөр тохиож байна. Нийслэлийн сэт дараа бүгд Улаанбаатар хотын захирал Сүмэн Азар энэ эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа сэвлэгч нарын төлөөлөлт одоо баяр хүргэж гарын бэлэг гартаасан. За яг одоо энэ хаан улс дүүргийн Ярмаг дэх одоо эрүүл мэндийн салбар төв дээр ирж за өнөөдөр бас төрсөн өдөр нь тохиож байгаа одоо өнөрхөө гэж сэвлэгчэд гинтийн бэлэг барьж одоо цэцгийн баглаа болон гарын бэлэг гартууллаа. За мөн эрүүл мэндийн салбарт одоо энэ цар тахлын үед ажиллаж ковидоор одоо өвдсөн, өвдөд эдгэрсэн энэ савлагч нарт бас тархлаа дэмжих вакциг гардуулж өглөө.